Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Хэний эмээ билээ? Өөрийгөө танилцуулж өгөөрэй. Би Ануужингийн эмээ. Ануужингийн хувьд тоёог хэзээнээс суралцаж эхэлсэн бэ? За, манай хүүхэд чинь 168 дугаар цэцэрлэгт одоо 4 ой гарантайгаас эхэлж явсан юм. Тэгээд цэцэрлэгт 2 жил яваад одоо энэ жил 1-р ангид 3 дахь жил явж байгаа. 2-р түвшинд суралцж байгаа. Ямар эерэг өөрчлөлт сампинд явснаар гарч ийн гэж харж байгаа вэ? Байлгүй яах вэ? Хүүхэд одоо нөгөө нэг сэтгэн бодох чадвар нь нэмэгдэж байна, тийм ээ. Тэгээд өөрөө сампиндаа явах дуртай. Тэгээд одоо тогтвор суурьшилтай ч гэдэг юм бол хүүхэд сууц сурдаг юм байна. Энэ ЦАЙЗ 16 дугаар салбарын хоёр багш, тийм ээ. Цэцэг багш, Боломсран багш хоёртоо бол үнэхээр их баярлалаа гэж хэлье. Тийм, манай охин бол 25 оны 5 сард улсын аваргад орсон шүү дээ манай охин чинь. Энэ бүхэн амжилт бол одоо энэ хоёр багшийн ач. Үнэхээр хүүхдийнхээ төлөө, үнэхээр хүүхдүүдийнхээ төлөө бол маш их зүтгэлтэй тий. Маш заах арга барил бол их сайхан юм билээ. Одоо ойлгохгүй би ч хүртэл одоо би чи хөөрхөн юуг нь сураад байгаа шүү дээ. Үржихийг сурчихсан байж байгаа шүү дээ. Тий. Эхлээд бүр хоёулаа чи нөгөө үржихээ үзэх гэсэн чинь. Ястай сампинд яаж байрлуулахаа ч мэдэхгүй тэр хоёр тоог чи одоо бид нар бол хойноос нь ингээл үржүүлчихдэг шүү дээ. Тэгээд одоо бол би сампинд сурчихсан. Үржихийг бол одоо би хийж чаддаг болсон л байгаа байхгүй юу. За, танд ч гэсэн бас гоё сампин маань үр өгөөж өгч байгаа юм биш үү, тийм ээ? Тэгэлгүй яах вэ? Тэгээ өнөөдөр яриа өгсөн танд маш их баярлалаа. Тэгээд ажил хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсэн ерөөе. За, баярлалаа. Багш нартаа ч их баярлалаа.